тоо томшгүй содон учрал гайхамшигаар дүүрэн байдаг энэ орчлон ёстой л хүний төлөө төрсөн хүндээ гэж дуу алдах хүмүүс цөөнгүй байдаг. Өөрийн төлөө биш бусдын төлөө амьдарсан хүмүүсийн амьдрал утга учиртай гэж хэлэх нь ч бий. Тийм хүмүүсийг бид хувь төрөг, зурсан зураг энэ амьдралаа бусдын төлөө зориул гэж бурхан зохицуулсан байжтэй гэж ярилцдаг. Амжиргаагаан залгах, амин зулгаан олъё гэж, ард олон танартан амар тайвныг өгье гэж, хоногтон хоёр ихшгэлдэг сүлтэн дуунд гадаа хорвоогийн наран доороос сүүдэр үргэлцэж яваа би эгэл нэгэн цагдаа. Тийм ээ, Сандгийн Уланбаяр Ахмад Монголын мянган цагдаагийн адил эх орон ард түмнийхийн өмнө тангараг өргөсөн эгэл нэгэн цагдаа. Тэрээр цагдаагийн албанд 30 жил зүтгэхдээ сайхан мухаар жаргал зовлон бүгдийг л туулсан гэдэг. Уланбаяр Ахмадын цагдаа болсон түүх нь их сонио. Анхны 1982 он цэргээс салагдаад тэгээ өдөө ирлүүгээ яваа гэж бодож байсан чинь манай ах тааралдаад нөгөө цагдаагийн байгууллагад ажилд ороо. Тэр хөвч шиг сайхан байд юм аа. Тэгээд би ахтайгаа зөв нийслэлийн цагдаагийн газар жүргөлөө. Тэгээд цагдаа болсон. 90 цагдаа болох хүсэл бол надад байсан. 90 цагдаагийн ажил хийдэ. Цэргийн алав хаацсан гатуучтай ийм ажилд оролцож 90 камер одоо сэргээсэн ийм ажил юм чинь би энд зүтгэх ёстой гэж бодож байсан. Тэгээд азар ахмад тааралдаж харин надад зөвлөж зааж тэгээд нийслэлийн цагдаагийн газар жүргэл өгсөндөө. Тэгээд одоо бол цагдаагийн байгууллагад 29 жил ажиллаж байна. Цагдаагаас хуулаад цагдаагийн ахмад бүртлээ явсан. 1982 онд анх 10 сард тушаал гараад улсын чухал объект хамгаалах харуул ороод гэж элчин дипломаттуудыг одоо хамгаалдаг тийм газар ажиллаж байсан. Тэнд би 5 жил ажиллаад 1986 оноос Октябрь дэргийн цагдаагийн хэлтсэд хорооны цагдаагаар ажилласан. Тэнд би 1989 он хүртэл цагдаагийн хорооны цагдаа хийж байгаа л. Тэгээ 1981 оноос 99 оноос би Чингэлтэй дэргийн цагдаагийн хэлтсэд эргүүлийн цагдаагаар ирээд 2 жил жижүүрийн цагдаа хийж агаад 2001 оноос эсхийн байцаагчаар томилогдоод одоогийн Чингэлтэй дэргийн 2 дугаар онд нутаг дэвсгэр бөмбөр дээр эсхийн байцаагч хийж агаад 2003 онд офицер болоод тэгээд офицер дистрикчээ авчаад 15 дугаар онд ирж эсхийн байцаагч хийгээд тэгээд дараа нь 2004 онд Чингэлтэй дэргийн 14 дугаар оны эсхийн байцаагчаар томилогдож ирсэн дээ. Одоо бол энэ Чингэлтэй цагдаа 14 дугаар оны эсхийн байцаагч хийж байна. Хуучнаар хороо хорны цагдаа гэж нэрлэдэг байсан. Одоо бол хэсгийн байцаагч нартай. Тухайн хороонд гарсан хэрэг зөрчлийг илрүүлэх, иргэдийн амар тайван байдлыг сахиулах, санал гомдлын дагуу шалгах, ар гэрийн зодон, тэрч бүхэл эхнэр нөхрийн хоорондох хэрүүлгээд Уланбаяр Ахмадын ажил барагдахгүй. Тэрээр Чингэлтэй дүүргийн 16 дугаар хороог хариуцдаг. Энэ хороо нийтдээ 13 хэсэгтэй буюу 5800 өрх 12500 гаруй хүн амтай. Энэ бүгдэд ганц хороо хорны цагдаа л гүйж ажиллана. Олон улсын жишгт нэг цагдаа 4500 хүн хариуцах ёстой байдаг. Тэгвэл өдөр шөнө өглөө орой гэлтгүй дуудлага ирсэн үед Уланбаяр Ахмад ганцаараа л явна. Гэхдээ хэсгийн байцаагч нар түүнд их тус болно. Уланбаяр Ахмад энэ хороонд ирээд 6 жил гаруй болж байгаа. Анх ирснийгээ бодвол хорооныхоо иргэдийг таньдаг. Хэн ямар вэ гэдгийг гадралдаг болсон болохоор ажлаа явуулахад нэлээд дөхөмтэй. Хэдий тийм ч Уланбаяр ахын ажил барагдахгүй. Өдөр тутмын ажил нь нар мантахаас их өмнө эхэлж шүн дунд өнгөрч байхдаа дуусна. Захын гэр хороололд гэрэл тасархад цухалдаж, зовлонг марцсан нэгнийх нь хөлчөө үгийг дааж, золгүй өргөцөн нэгнийх нь хөрсөн цогцыг хөндөж, ухаангүй нэгийг үүрч, замцаа нэвт хөлөрөж, уулган нэгэнд нь замдуулж, соёмтой товчоо тастуулж явсан би тангараг өргөсөн эгэл нэгэн цагдаа. Цагдаагийн байгууллагын хэцүү алба гэдэг бол хамгийн гол нь
ноцтой өгөөд илэрхгүйгээр гин дээр гарсан тохиолдол маш хүнд байдаг да. Тэр үед хэн хийсэн байх ёстой, хэн үйлдсэн байх уу, яаж одоо илрүүлэх үү гэдэг ингээд одоо сэтгэл санаа их хүндтэй тэгээд илрүүлээд тэр хийж болсон байж магадгүй, тэрийг үйлдсэн байж магадгүй гэд ажил маань зэгцрээд ажил сайхан болсон тохиол сэтгэл минь дэнэгээд ирэхээр би цагдаагийн албыг гүйцэтгэж ард түмнийхээ төлөө өргөсөн дангарахтаа үнэн явандаа л гэж би дандаа бодож явдаг да. Хэсгийн байцаагч гэдэг бол олон төрлийн ажил хийдэг. Иргэдтэй уулзсан, иргэдэд зөвлөгөө өгнө, аж ахуйн нэгж байгууллагач зөвлөгөө өгнө, гэмтэр гаргахад нь тэрийг илрүүлнэ. Тэгээд дуудлаганд явна, хэргийн газрын хамгаалалт хийн, маш олон төрлийн ажил хийдэг л дээ. 16 дугаар ороонд бол засаг даргын шуурхай зөвлөгөө 3 дахь өдөр болгон болдог. Тэн дээр одоо дараагийн 7 хоногт хийх ажлаа төлөвлөөд энэ 7 хоногт хийсэн ажлаа ярилцаад тэгээ одоо дараагийн 7 хоногт юу хийх үү гэдэг ярилцаж ингээд одоо тэнд тийм гэмтэр гарсан, энэ тийм гэмтэр гарсан, тэр айл тийм болсон, энэ айл тийм одоо хүн органжээж байж болчихгүй, тэнд хүмүүс байна, энд одоо эзүүл байна гэдэг ингээд ийм мэдээллийг би өөрөө шалгаж үзээд тэгээд дараагийнхан 3 дахь өдөр нь тэрийн шалгалаа, энэний шалгалаа, тэр нь тогтоогдсон, тэр нь тогтоогдоогүй, энэний юм болсон байна гэдэг ингээд бүх юм тайлбараа хийгээд тэгээд эсгийнхаа дарга нарт бол өөр өгөндөө одоо энэ 7 хоногт ийм ажил хийн, тэдний байгууллага тийм хийсэн байна, энд ингэж санал зүйлийг тараана, энд ингэж зөвлөгөө өгнө, энд та нар оролцсон, энд та нар оролцохгүй, хэсэг дээр очиж одоо ийм хийх ёстой, одоо ийм дэлгэрэнгүй судалгаа гаргаж ирэх юм, ийм судалгаа хийж гаргаж ирнэ гэдэг ингээд зөвлөгөө өгöd гаргадаг та. Тэгээд бүгд ажиллаа өөрсдийнхөө тусдаа ажиллаа хийгээд тэгээд бүгд гарна. Тэгээд засаг даргатайгаа одоо зөвлөднө. Энд ийм хэрэг гарсан байна. Энэ хэрэг дээр албан мэдээлэл өгье. Энэ хэрэг дээр нь бүгдээрээ ингэж ярилцаад энэнийг ингээд засъя, энэнийг ингээд залруулъя. Жишээ нь одоо ийм гэмтэр гарсан, ийм газар архитект байнга архитект согтуурч яана гэдэг ийм юмгууд би өөрөө хэлээд тэгээд засаг даргатайгаа зогсондоо за ийм хийсэн байна, ийм хэрэг гарсан байна. Одоо манай ороондоор энэ сард тэдэн төрлийн гэмтэр гарлаа. Энэ хэрэг нь ингэж илэрлээ. Энэ хэрэг нь илрээгүй. Энэ айл байнга одоо архитект согтуурч гадна дотноос хүмүүс ирж байна. Хүмүүсийг одоо энэ талаас нь сэмжүүлээд өгөх талаас та надад дэмжлэг үзүүлээ. Эд материалын одоо юу дэмжлэг үзүүлээ. Ийм санал сэмжүүлэг яхаа цаасан янз бүрийн юм өгөө гэл ингээд одоо тийм тохиолдлоор би тэр ярилцсандаа хоорондоо. За тэгээд засаг дарга маань бол надад тусалсан. Засаг даргатайгаа тохиролцоод одоо тийм жирэмжлүүлгээ хийн. Одоо хэвлсэн материалуудаа хэсгийн дарга нараар өөрөө олон нийтийн байцаагчаар ингээд бүгдээр ингээд газруудаар тараагаад ингээд явж ажиллаа хийдэг те. Тэгээ улгаан гэмтрийг бол 2010 онд манайх бол илрүүлэлтийн байдлаар бол 80.9%-аар илрүүлсэн. Одоо эзэнгүй хэрэг нэг байгаа. 2010 оны 4 сарын 20-ны шилжих Б гэх хүн бусдын гартаа одоо амнасаа алдсан ностой гэмтэр гарсан. Тэгээ энэ ностой гэмтрийг бол одоо хэн үүссэн байж болох вэ гэдэг талаар одоо би мэдрүүлж одоо сэжигтнийг олох талаар одоо Ерөөгийн цагдаагийн газар Чингэлдээ дүүргийн цагдаагийн хэлтсийн ажилтнуудтай хамтарч тэгээд энэ хэргийг энэ гэж одоо хог төвдөг гадуур тэмдэг тийм хүн одоо өөрийнхөө хог үрдэг одоо оосроо боомж алсан байж болшгүй гэдэг одоо урд өдөр нь одоо шалгалт хийж явж байгаад тэр хүнтэй тааралдаад нэг юм боом хитэмжтэй явж яндаа гэж бодсон. Тэгээд тэр зургийг аваад объектын судалгаанд хийцэн байсан да. Объектын судалгаан дээр ирээд үзсэн. Тэгээд гогчийн хоолоонд байсан тэр шидмэс үл дээр энэ нэг чинь шидмэс мөн болохыг би таньж мэдсэн. Тэгээд одоо тэр хүний хаягаар орж авчирч одоо ингээ яасан тэр хүн хэрэгээ үлээж энэ хэргийг илрүүлж тэгээд цагдаагийн ерөнхий газрын даргын тушаалаар цагдаагийн гавья гэдэг тэмдэглэл шагнагцсан. Ер нь манай хороонд бол ностой дээрмийн хэрэг, хулгайн хэрэг гарна. Хороонд одоо 4 жил, 5 жил ажилласан болохоор иргэдээ таньдаг, хүмүүсээ мэддэг.
объектаа сайн судалсны одоо өвчнөд хэсгийн байцаагч, хэсгийн төлөөлөгч гэдэг хүмүүс ер нь хаана хэн ирсэн байна, хэн явж гин, ямар хүн одоо гарч орж байна, танихгүй машин улсууд юу ирж байна, юу авчирч байна гэдэг юмыг бол байнга харж, байнга одоо ярхаа өөрийнхөө нүдэнд авчирсан. Танихгүй гадны хүмүүс ирсэн байвал хинээд орж ийн гэдгийг одоо ажиж явсны үр дүнд бол хэрэг бол маш шуурхай түргэн илэрдэг юм аа. Хүний амьдрал эц төгсгөлгүй үргэлжилсээр л яг энэ мөчөд хорвоогийн хаанэлдээ нэг нь инээж, нөгөө нь уйлж, бас нэг нь төрж, бас нөгөө нь бусыг үзэж байгаа. Хар цагаан хадуу зөөлөн ээлжлэн байдаг энэ орчлонд хүн бэрхшээлийн өмнө бууж өгөхгүй амьдрах хэрэгтэй. Эх орныхоо өмнө тангараг өргсөн эрт цэргийн хүн шүү дээ гэж шүд зүүн зоргоо чангалах үе Улаанбаяр ахмадад бишгүй л байж. Бүр шантармаар байлмаар үйч тохиолдчихлээсэн байна. Гэхдээ тэр бууж өгөөгүй. Тиймдээж хүн ардынхаа инхий мананд зогсох үргээ 30-аад жил нэр төртэйгээр биелүүлж удам дамжсан цагдаагийн үргээ өндөрт өргөж яваа нэг. Ихэнх тохиолдолд бол явгын юм да. Ихэнх тохиолдолд одоо явгын дуудлаганд явна. А зарим тохиолдолд нийсэн хөдөлгөөн тэргүүдийн алаг тэргээ дуудаж тусламж аваад тэгээ алаг тэргээр явна. Ер нь бол унаа зэрэг бол байхгүй. Харин 2010 онд хорооны засаг дарга аж ахуйн нэгж байгууллагатайгаа ярилцчихад бид нэг мотоцикл өгсөн. Одоо тэгээд өвлийн цаг болохоор тавьчаад 100 цагаар бол мотоциклаараа одоо гадууртаа дуудлаганд явах, эргүүл тойрол хийх, гудамжаараа явах, аж ахуйн нэгжээр орох гэдэг ингээд тэр унаа бол бидний юунд бол бас хоёр нэмэр болд юм да. Өдөр тутамд одоо машин тэрэг бол манайх байхгүй. Одоо модонд явах юм тийм бол хэсгийн байдч яг ноогдсон машин тэрэг бол байхгүй. Харин засаг тэргээс дараа бол нэг мотоцикл өгсөн. Тэр нь зуны зөвхт бол надад бол маш их хэрэг болдог. Маш тургуу хугацаанд иргэдийн дуудлаганд очино. Цаг алдахгүйгээр очино. Ер нь бол унаажуулсан байхад бол хэсгийн төлөөлөгч унаатай байхад бол гэмтэр гэлрүүлэх маш их одоо төхөм үзүүлдэг юм байна. Намайг 2004 онд энэ хороонд хэсгийн байцаагчаар томилогдож ирж байхад энэ хороо бол маш их хүнд хороо байсан. Да ялангуяа танхайн хэрэг, дээрмийн хэрэг, хулгайн хэрэг бол маш их гардаг. Манай хорооны нутаг дэвсгэр дээр энэ хамар даваад увсын хонхор гэж одоо увсан аймгаас шилжиж ирсэн, увсан аймгаас суурсан иргэд одоо юм байсан. Тэгэд энэ иргэдтэй уулзаад энэ иргэдийн одоо юугаар дэмжлэг туслалцаагаар өөрийнх нь ур чадвараараа хамтран одоо мөрдөн байцаагч эрүүгийн төлөөлөгчдөө хамтарч ажиллаж одоо үр дүн гарсандаа тэнд одоо хулгайн гэмтэрэг одоо эрс буурсан. Эрс одоо гэмтэрэг гарахыг болоод эрс буураад одоо илрүүлэлт нь өндөр. Тэгээд одоо ур чадварын одоо хамт ажиллаж байгаа улсуудынхаа мэдлэг оюунд болуулж тэдэнтэйгээ хамтарч тэднийхээ хорооны хэсгийн дарга нартайгаа урамш тэргүүлтэйгээ олон нийтийн эргүүлтэйгээ тэгээд шударга иргэдийн одоо мэдээлэл дээр их тулгуурлаж ажиллаж байгаа үндсэн дээр бүх одоо тэнд бүхэл бүтэн 7-8 одоо бүлэг байсан хулгай хийдэг, хулгайн хийдгүүлээр амьдардаг тийм одоо иргэдийг, тийм хүмүүсийг одоо илрүүлж ийсэн. Одоо бол манай хорооны нутаг дэвсгэр дээр 2011 он гараад 1 сар 2 сард бол ерөнхийдөө бол гэмтэргийн одоо гаралт бол бууралтай яваа. Хоёр хулгайн хэрэг гарсан сая мөрдөн байцаагчтайгаа эрүүгийн төлөөлөгчтэйгээ хамтраад мөн сая би одоо орж ирээд байж байна. Ер нь хорооны нутаг дэвсгэр дээр бол гэр бүлийн хүчирхийлэл юм уу, архитан цогтуурах, гэр орондоо агсан цогтуу тавих, хэрүүн маргаан авах юм бол би иргэд над мэдээлэл өгөөд иргэдтэй